Энэтхэг улс Орос улбаны улсыг Украины дайнд буруутгахаас зайлсхийж байна. Их Британи улсын прокурор Дон Стерджесийн хүн амны хэрэгт Орос улбаны улсын ерөнхийлөгч Владимир Путиныг буруутгалаа. Вашингтон хотноо Конго, Руандагийн төрийн тэргүүнүүд энхийн гэрээнд гарын үсэг зарлаа. Хятад улсын захим дэлгүүрийн платформуд эрсдэлтэй платформын жагсаалтад багтаж байна. Арамтраг үзэгчтэй Цэнгэр телевизийн гадаад мэдээний хөтөлбөр яг одоо эхэлж байна. Би дэлхийд дахинд болж байгаа онцлог үйл явдлуудаас таймлан мэдээлэх болно. За өнөөдөр шинэ Дели хотод Орос улбаны улсын ерөнхийлөгч Владимир Путин төрийн айлчлал хийж байгаа. Энэхүү айлчлалын үеэр Владимир Путин Америк улсын эрх баригчдын энэтхэг улсад үзүүлж байгаа дарамт шахалтанд дургуутсалаа илэрхийлсэн байгаа юм. Та тодорхойлбол энэтхэг хөнгөлөлттэй үнээр Орос улсаас нефт худалдан авсаар байгаа тал дээр Америкийн талаас шүүмжлэлтэй хандаж тарифыг нь нэмнэ гэж анхааруулж байгаа. Тэгвэл Владимир Путин хэлж байгаагаар Америк өөрийн цахилгаан станцуудад зориулж Орос улсаас цөмийн түлш импортлсоор байгаа. Тиймээс энэтхэг улс Америктэй л адил эрчим хүчний тал дээр худалдан авалтаа зогсоолгүй үргэлжлүүлж байгаатай л энэтхэг улсад яагаад Америкээс шүүмжлэл дарамт ирж байгааг Владимир Путин асууж үүгээрээ шүүмжилсэн байна. Айлчлалын үеэр ерөнхийлөгч Владимир Путиныг нисэг онгоцны буудлаас энэтхэг улсын ерөнхий сайд Нарендра Моди халуун дулаанаар угтан авсан нь одоо өрнөж байгаа нөхцөл байдлыг үл хамааран энэтхэг Орос улсын хамтын харилцаа хэр дотн болохыг харуулсан үйл явдал болж өнгөрсөн байна. Өмнө цаагаараа Украины дайны улмаас баруун орнуудаас ирэх дарамт шахалтыг үл тоон хоёр улсын хамтын харилцаагаа энэ тэргүүнд тавьж гинэ гэж шалжлахоор байна. Европын холбоотон орнуудаас гадна энэтхэг улсад Украины дайнтай холбоотойгоор дарамт шахалт үзүүлж ирсэн улс гэвэл Америк мөн. Тэгвэл энэ онол гэхэд Оросоос нефт худалдан авах огцом нэмэгдүүлсэн нь дайныг тэмцэн хэрэг гэж үзэгдэж Америк энэтхэгийн экспортын бараа бүтээгдэхүүнд 50% хүртэлх буюу нэлээд өндөр тооцох тус тарифыг энэ оны дунд үеэр ногдуулад байсан. 2022 оноос хойш энэтхэгийн Оросоос авах нефтийн худалдан авалт огцом өссөн байдаг. Сүүлийн саруудад Оросын нефтийн экспортын 35-40%-ийг энэтхэг улс дангаараа эзэлж байгаа нь Оросын нефтийн хамгийн том түнш мөн болохыг харуулж байгаа юм. Харин сүүлийн үед Америкийн Оросын томоохон нефт үйлдвэрлэгчдэд шинээр тавьсан хоригуд энэтхэг рүү нефт экспортлоход хүндрэл үүсгэж эхлээд байгаа их сурвалж мэдээлж байна. Харин энэ удаагийн төрийн айлчлалын төгсгөлд хэд хэдэн хэлэлцээр эзлэгдэн шийдэгдэх төлөвтэй байгаа юм. Тухайлбал одоогоор яригдж байгаа хэлэлцээрүүдийн хувьд энэтхэгийн компаниуд Оросын Уралхим групптэй хамтран Оросд бордоо үйлдвэрлэх үйлдвэр байгуулах гэрээг эцэслэн шийдэж магадгүй. Түүнчлэн Оросын Газпром банк болон Альфа банкуд хамтын харилцааг өргөжүүлэхийг дэмжиж байгаа гэдгийг илэрхийлж энэтхэгт өөрсдийн үйл ажиллагаагаа явуулах зөвшөөрлийг хүссэн байна. Энэтхэгийн талаас ерөнхий сайд Нарендра Моди Владимир Путинд хандан мөргөлдөөнд Орос улсыг буруутгахаас зайлсхийж дипломат замаар энх тайвныг дэмжиж байгаа гэдгийг илэрхийлсэн байна. Мөн Украинтай үүсэж байгаа асуудлыг энх тайван замаар шийдвэрлэхэд мөр зэрэгцэн хамтран ажиллахад бэлэн гэсэн байна. Үүнд нь Владимир Путин хариу болгон талархлаа илэрхийлж олон улсын түншүүдтэйгээ асуудлыг энх тайван замаар шийдвэрлэхээр ажиллаж байгаа гэдгийг хэлсэн дунд Америк улсыг онцлон хэлсэн байна. Владимир Путин эрэгтэйд хүрэлцэн ирэхээс өмнө Америк улсын ерөнхийлөгч Владимир Путиний Дональд Трампын элч нартай Украины мөргөлдөөнийг дуусгах энхийн гэрээний хэлэлцээрт оролцсон тодорхой үр дүн тохиролцоонд хараахан хүрээгүй болсон мэтгэлээ. 2018 оны 7 дугаар сарын 8-ны өдөр Их Британи улсын иргэн 3 хүүхдийн их Дон Стерджес ховор төрлийн цэргийн зориулалттай зөвхөлт хүрэх аюултай мэдээ алдуулах бодис болох Новичокт хордон амиа алдсан хэрэг гарч байсан дахин олонний анхааралд өртөөд байна. Их Британи улсын прокурорууд энэ хэрэгт энэ удаад Орос улбаны улсын ерөнхийлөгч Владимир Путиныг буруутгаж ёс зүйн хариуцлага хүлээх ёстой гэж үзсэн байна. Болсон явдлыг тодруулбал 2018 онд Солсбери хотод Оросын тагнуулын 2 ажилтан ажиллагааныхаа мөрийг баллах гэж хайсан өндөртэй усны сав нь тэр хайсан газрын ойр орчмын энгийн нэгэн айлыг сүйдэлнэ гэж хинч төсөөлөөгүй байсан гэж хэлж болно. Тэгвэл тухайн үед энэ савн дотор нь Новичок их хор байсан нь мөрдөн шалгалтын үеэр тодорхой болсон байдаг.
Тухайн савыг Дон Стержесийн найз залуу нь гудамжнаас олж найз охиндоо бэлэг болгон өгсөний дараа 3 хүүхдийн их Дон Стержес гартаа дүрхэж улмаар амьсгалын зам нь саатаж 7 хоногийн дараа амьсаа алдсан байдаг. Гэхдээ энэ хэрэгээс харвал энэ байдас анханасаа энэ эмэгтэйд ямар ч хамаагүй байсан гэсэн үг. Оросын тагнуулын ажилчдын зорилтод хүн нь хуучин Оросын тагнуул Сергей Скрипаль гэх хүн байсан. Түүнийг 2010 онд хоригдол солилцох ажиллагаагаар Оросоос сулагдсны дараа Лондон ойролцоо амьдарч байх үед нь Оросын тагнуулын ажилтнууд гэрийнх нь хаалганы бариул дээр Новичок дүрхсэн гэж Британий мөрдөөчд дүгнсэн байна. Одоогийн байдлаар Скрипаль болон түүний охин Юлия энэ хэрэгээс амьд гарсан. Харин Стержес бол энэ ажиллагааны хэрэгт огт хамаагүй зүгээр нэг энгийн иргэн байсан гэсэн үг. Түүний өхөл өнөөдөр ч гэсэн Их Британи даяар гашуудал дагуулсан хэрэг явдал болон үлдсэн байдаг. Олон жилийн дараах мөрдөн шалгалт өнгөрсөн пүрэв гарагт дүгнэлтээ гаргаж Владимир Путин Новичок ашиглахыг зөвшөөрөхөөс нааш ийм ажиллагаа эхлэх боломжгүй байсан гэж дүгнэж түүнийг ёс зүйн хариуцлага тооцох хэрэгтэй гэж үзсэн байна. Тодорхойлбол Их Британи улсын шүүгч Антони Хьюгс энэ хэрэгт санаатайгаар олон хүнийг аюулд оруулсан хяналтгүй халдлага байсан гэж дүгнэн энэ эмгэнэлт хэргийн ёс зүйн хариуцлага Владимир Путин болон түүний шууд цагиргаан доор байдаг Оросын тагнуулын байгууллагад оногдно гэсэн байна. Мөн энэ хэрэгтэй холбогдуулан Их Британийн засгийн газар Оросын тагнуулын газрын эсрэг шинэ хоригуудыг зарласан байна. Түүнчлэн энэ хэргийг Европод сүүлийн үед гарах болоод байгаа цахилгаан станц агуулга стратегийн объектууд руу чиглэсэн халдлагуудтай шууд холбон тайлбарлаж байна. Тухайлбал Их Британи улсын ерөнхий сайд Кир Стармер энэ бол Кремлийн энгийн хүний аймыг үл хүндэтгэдгийн зочирдом нотлохоо гэж хүртэл хэлсэн байна. Харин Москвагаас эдгээрийг няцааж энэ мөрдөн шалгалтыг улс төрийн зорилготой Оросыг гутаах гэсэн оролдлогоо гэж үзэж байна. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп өнөөдөр Конго болон Рванда улсын төрийн тэргүүдийг Вашингтонд авчирч саяхан гэрээг үзгэллээ. Гэхдээ бодит байдал дээр байлдаанд тасраагүй хэвээрээ байна. Рвандагийн ерөнхийлөгч Пол Кагаме, Конго улсын ерөнхийлөгч Феликс Чисекеди нар өнгөрсөн сард байгуулсан эдийн засгийн нэгдлийн хэлэлцээр өнгөрсөн 6 дугаар сард Америкийн зуршлалтайгаар хүрсэн инхийн тохиролцоог энэ удаа дахин баталгаажуулж стратегийн түүхийн эдийн талаарх өртөгсөн гэрээнд гарын үсэг зурсан байна. Энэхүү ёслолын үйл ажиллагаа Дональд Трампын сүүлийн саруудад идэвхтэй хийж байгаа дипломат ажиллагааны нэг хэсэг болохоос гадна Вашингтоны хувьд Конго дахь түүхийн эдийн зах зээл нэвтрэх зорилго, мөн хятадын нөлөөг хязгаарлах бодлоготой нь уялдаж байна гэж олон улс шинжээчид үзэж байна. Дональд Трамп гарын үсэг зурсны зурах ёслолын дараа олон 10 жил үргэлжилсэн дайныг зогсоож чадлаа. Одоо хамтран ажиллаж эдийн засгийн боломжийг ашиглана гэж хэлсэн байна. Гэвч инхийн гэрээ үзүүлж байх үед Конго улсын өмнөд Киев мужид М23 бүлэглэл болон Конгогийн армийн хооронд мөргөлдөн үргэлжилж байсан тухай хэвлэлүүд мэдээлж байна. Энэхүү М23 бүлгийг Рванда улс дэмждэгэ гэж Конго улсын эрх баригчид үздэг. Харин Рванда улсын эрх баригчид М23 бүлэглэлийг дэмждэгэ гэх энэхүү буруудгалыг няцаасаар байгаа боловч нэгдсэн үндэсний байгууллагын шинжээчид Рванда бүлэглэлийн удирдлага зохион байгуулалтанд тодорхой хэмжээгээр оролцдог гэж дүгнсэн байдаг. М23 бүлэглэл нь өөрсдийгөө Түтси иргэдийг хамгаалах зорилготой гэж тайлбарладаг. Энэхүү бүс нутгийн этгээд хоорондын зөрчил, дайны цикл сүүлийн 30 жилд олон удаа давтагдсан гэж хэлж болно. Тухайлбал 1996-аас 2003 оны хооронд болсон дайнууд олон сая хүний амьд хүрээд байгаа юм. Энэ бүлэглэл нь энэ онд зүүн бүсийн 2 том хотыг эзлэн авсан байгаа нь шинэ дайнд хүргэж болзошгүй гэсэн болгоомжлолыг үүсгэж байгаа нь бол нууц биш. Харин Дональд Трампын цацаргаа он гарснаас хойш дэлхийд дахиндах олон дайн мөргөлдөөний фронтуудад галз зогсоох зуршил идэвхтэй оролцож эхлээд байгаа юм. Үүнд нь ойрт орнод Украин, Зүүн Европ гэх мэтийг дурдж байна. Гэхдээ инхийн гэрээний бодит нөлөө эргэлзээтэй хിവэрэ байгаа. Тухайлбал Газын зурвас галз зогсоох хэрэгцээр Израиль Хамасын хооронд бий болоод 2 сар орчим хугацаа өнгөрч байхад галз зогсоох гэрээг зөрчсөн тохиолдлууд гарсаар байна. Мөн Орос Украины дайн мөн хараахан дуусаагүй талуудын хооронд дипломат яриа хэлэлцээ үргэлжилж байгаа гэдгээс үл хамааран байлдаанд тасралтгүй үргэлжилж байгаа. Харин Конго Рвандагийн тухайд өнгөрсөн 6 дугаар сарын гэрээний дагуу Конго М23 бүлэглэлийг эсэргүүцдэг FDLR бүлэглэлтэй хатуу тэмцэх. Харин Рвандагийн засгийн газар Конго дахь хүчнээ татах үүрэгтэй. Гэтэл 6 дугаар сард энэхүү хэрэлцээр бий болсноос хойш бодит дахиад гараагүй байгаа юм.
Одоогоор М23 болон Конго улсын армийн зүгээс бие биенээ галз зогсоох амлалтаа зөрчсөн гэж харилцан буруутгаж байгаа. Өнөөдөр л гэхэд Конгогийн мэдээллийн яамны сайд Патрик Мой Вашингтонд ярьж авах үедээ сүүлийн өдрийн тулаан нь Рванда инх тайвныг хүсэхгүй байгаа гэдгийг нотлогоо гэж хэлсэн. М23 бүлэглэл нь харин өөрсдөө энэ уулзалтанд оролцоогүй Катар улсын зуучлалаар тусдаа хэлэлцээр хийж байгаа. Нөхцөл байдалтай холбогдуулан өнөөдрийн Вашингтон дахь уулзалтыг шүүмжилж байгаа хүмүүс ч гэсэн бий. Тухайлбал 2018 оны Нобелийн их тайвны шагналт Дин Муквеге Парист ярьж авах үедээ эдгээр хэлэлцээр бодит их тайванд чиглээгүй харин бүс нутгийн ашигт малтамлын төлөөх өрсөлдөөн өрнөж байгааг харуулсан хэрэгэ гэж шүүмжилсэн байна. Тиймдээ Конго улсын цагаан тоглог Алт Кобл Цис Лити зэрэг стратегийн түүхийдийн ариун нөөцтэй Вашингтон одоогийн байдлаар энэ бүс нутагт барууны хөрөнгө оруулалтыг татах оролдлогоодыг хийж байгаа юм. 2025 оны байдлаар дэлхийн зах зээл томоохон тоглогч болох Хятадын Temu, AliExpress, Shein зэрэг захим дэлгүүрүүд дэлхийн нийтийн шүүмжилд өртөх болоод байна. Европын холбооны улсууд болон бусад бүс нутгийн захин машины зохицуулагч нар эдгээр платформуудыг эвдэрсэн эсвэл хуурамч бараа бүтээгдэхүүн болон мөн насны хязгаарлалтгүй зардаг аюултай эд зүйлс мөн түүнчлэн хууль бус бүтээгдэхүүн зардаг болохыг нь зарлаж байна. Европын холбооны комисс Хятадын AliExpress нь захимаар хууль бус бүтээгдэхүүн иргэд хоорондоо заран борлуулж байгааг дасан зогсоогоогүй болохыг илрүүлсэн бол Тэмүгийн хувьд худалдагчдад тавих хяналт сул болон аюултай бараа бүтээгдэхүүн борлуулалтанд гаргасан зэрэг асуудалд хэрэг үүсгэн Европын холбооны захин үйлчилгээний тухай хуулийн дагуу мөрдөн байцаалтын ажил явагдаж байгаа юм. Үүний зэрэгцээ хувь хүний мэдээллийг нууцлах, хадгалах тал дээр эдгээр захим дэлгүүрүүд томоохон асуудал дагуулж байгаа. Хятадын онлайн худалдааны томоохон платформуд ихэвчлэн Европын худалдан авагчдын хувийн мэдээллийг цуглуулж Хятадд байрлах серверт дамжуулдаг болон тогтоогдсон байна. Мэргэжилтнүүд үүнийг Европын холбооны хувь хүний мэдээллийг хамгаалах хуулийг зөрчих өндөр эрсдэлтэй гэж анхааруулж байгаа юм. Хятадын зарим захим дэлгүүрүүд худалдан авагчдын насыг зохих ёсоор нь баталгаажуулдаггүй учраас насанд хүрээгүй хүүхдүүд буюу ёс бус хүүхэлтэй аюултай эсвэл зохисгүй бүтээгдэхүүн худалдан авах боломжийг олгодог болохыг мөрдөн байцаалтын явцад тогтоосон байна. Тодорхойлбол мөрдөн байцаалтын явцад илрүүлсэн бага насны хүүхдийн бие, царай дүрстэй ёс бус хүүхэлтэй Хятадын захим зах зээлийн платформуд 3 дахь этгээдээр дамжуулан борлуулж байсан болох нь нөхцөл байдлыг улам дордуулах болсон байна. Хүүхэд шиг харагддаг эдгээр хүүхэлдээ нь ёс санхуд маш ноцтой асуудал тооцогдож байгаа. Европын операторчид хууль эрх зүйн шатанд мөрдөн байцаалтыг эхлүүлээд байгаа юм. Дүгнэн хэлэхэд онлайн худалдаа дэлхийд дахинд үсгийн хэрээр худалдан авагчид зөвхөн хямд үнд итгэн захиалга хийх боломжгүй байгааг энэ оны байдлаар харж болохоор худалдан авалт хийхдээ өөрийн аюулгүй байдал болон хувийн мэдээллийнхээ нууцлыг анхаарах хэрэгтэй болохыг эдгээр үйл явдлууд харуулж байна. Дараагийн мэдээ. Хятад Оросын дипломат харилцаа олон улсын дарамт чахалт асуулах юмар бэлтгэсээр нь энэ 7 хоногт Хятадын коммунист намын төв хорооны улс төрийн товчооны гишүүн Ван Yi, Орос улбаны улсын аюулгүй байдлын зөвлөлийн нарийн бичгийн дарга Сергей Шойгу нар Бээжин хотод уулзсан байна. Талууд стратегийн аюулгүй байдлын чиглэлээр хоёр улсын төрийн тэргүүдийн хүрсэн бүх чухал тохиролцоог бүрэн хэрэгжүүлэхээр тохиролцжээ. Ван Yi болон Сергей Шойгу нар Хятад Оросын стратегийн аюулгүй байдлын зөвлөлдөх механизмын 20 дахь удаагийн уулзалтанд хамтран даргаж, хоёр улсын стратегийн аюулгүй байдлын суурь ашиг сонирхолд хамаарах томоохон асуудлуудаар ярилцсан гэлээ. Энэхүү стратегийн аюулгүй байдлын зөвлөлдөх механизм нь өнгөрсөн 20 жилийн турш хоёр улсын төрийн тэргүүнүүдийн чухал тохиролцоог хэрэгжүүлэх, стратегийн шийдвэр гаргалтыг дэмжих, улс төрийн итгэлцлийг нэмэгдүүлэхэд онцгой үүрэг гүйцэтгэж ирсэн байдаг. Тэгвэл энэ удаагийн уулзалтын үеэр Ван Yi энэ онд Хятад Оросын харилцаа туйлын өндөр түвшинд хөгжиж, онцгой ач холбогдолтой жил болсныг онцоллоо. Хятад улсын дарга Ши Жинпин болон Оросын ерөнхийлөгч Владимир Путин нар энэ жил Москва болон Бээжин хотуудад 2 удаа уулзаж, хоёр талын харилцааг тогтвортой авч явах стратегийн чиглэлийг тодорхойлсон байдаг. Мөн эх 2026 он нь Хятад Оросын стратегийн түншлэлийн 30 жил, найрсаг харилцаа хамтын ажиллагааны гэрээний 25 жилийн ойд тохиох юм. Үүнтэй холбогдуулан Ван Yi болон Сергей Шойгу нар стратегийн харилцан итгэлцлээ бэхжүүлж, найрсаг хөршийн харилцааг гүнзгийрүүлж, харилцан ашигтай хамтын ажиллагааг үргэлжлүүлэхийн зэрэгцээ, эдийн засгийн хөгжлийг дэмжиж, шин төрлийн аюул сорилтуудад хамтран хариу өгөх ёстой хэмээн тохиролцжээ. Сергей Шойгугийн хувьд уулзалтын үеэр өнөөдрийн докторгүй геополитикийн орчинд Орос Хятад хоёр улс нь стратегийн уялдаа холбоогоо улам бэхжүүлэх шаардлагатай байна гэж үзэж байгаагаа хэлсэн байна. Мөн хоёр улсын стратегийн харилцаа холбоо урьд хожид байгаагүй өндөр түвшинд хүрч, энэ нь зөвхөн хоёр улсын үндэсний ашиг сонирхолд нийцээд зогсохгүй, бүс нутгийн болон дэлхийн инх тайван доктортой байдалд хувь нэмэр оруулна гэсэн байна.
Түүнчлэн уулзалтын үеэр Хятад Японы хоорондох асуудал хөндөгдөж сэргээж шойгу Орос улбаны улс нь нэг Хятад зарчмыг тууштай дэмжихээ илэрхийлсэн байна. Харин Украины асуудлаар тэрээр Оросын байр суурийг дэлгэрэнгүй танилцуулж Хятадын эрх баригчдын хүчин чармайлтанд талархал илэрхийлсэн байна юм. Хариуд нь Вангийн Хятад улс инх тайван тогтоох бүх хүчин чармайлтыг дэмжиж, иж бүрэн урт хугацааны энхийн хэрэгцээр байгуулахыг зорж байгаа гэдгээ хэлсэн байна. Уулзалтын төгсгөлд Хятад Орос нь Нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлийн байнгын гишүүдийн хувьд дэлхийн стратегийн доктортой байдал их гүрнүүдийн харилцаа, Аз намхан далайн болон дагуул бүс нутгийн нөхцөл байдлын талаар гүнзгий санал солилцож, олон асуудлаар өргөн хүрээний зөвшөөрлөлд хүрсэн гэлээ. За Хятад Улс нь робот үйлдвэрлэлээр сүүлийн 5 жил дараалал нь дэлхийд тэргүүлж байгаа гэж хэлэхэд болно. Тэгвэл Хятадын технологийн төв гэгддэг Ханчжоу хотын гудамжинд робот замын цагт ажиллаж эхэлсэн байна. Ханшийн нэг их нэртэй энэхүү хиймэл оюунд суурилсан хөдөлгөөний зохицуулагч нь явган зорчигч, жолооч нарт дуут болон дүрсэн дохоогоор анхааруулга өгч дүрм зөрчсөн тохиолдолд шууд илрүүлэн мэдээлэх чадвартай гэлээ. Ханчжоу хотын цагдаагийн ерөнхий газрын тактикийн нэгжийн удирдлага дор бүтээсэн уг робот энэ 7 хоногт анх удаа олон нийтийн дунд гарч туршилтын ажиллагаагаа эхлүүлсэн байна. Өндөр наривчлалтай камер мэдрэгчүүдээр тоноглогдсон ханшийн нэг нь замын хөдөлгөөний түгээмэл зөрчлүүдийг бодит цагийн горимд илрүүлж явган зорчигч, ундаг дугуй, мотор тээврийн хэрэгслийн жолооч нарт ухаалаг дууны системээр дамжуулан анхааруулга өгч байгаа юм байна. Ханшийн нэг нь зөвхөн зөрчил илрүүлэхээс гадна гэрлийн дохиотой автоматар нийцэж ажиллан хөдөлгөөний ачаалттай уулзууруудад цагдаа нартай зэрэгцсэн замын хөдөлгөөнийг удирдах юм байна. Роботын маневр хийх чадвар, өндөр зөөвөрлөх боломж нь хотын янз бүрийн уулзууруудад хурдан байршуулж төвжирлийг бууруулахад дэмжлэг үзүүлнэ гэлээ. Албаны хүмүүсийн мэдээлж байгаагаар энэхүү робот нь одоогоор 2 үндсэн гормоор ажиллаж байгаа юм байна. Нэг нь гол зам дээр хөдөлгөөн зохицуулах, нөгөө нь уулзуур дээр чиглүүлэг өгөх. Одоогийн байдлаар энэхүү робот туршилтын шатанд байгаа боловч цаашдаа хилний загвар суйрлуулж, жолооч болон явган зорчигч нартай шууд харилцах, асуултанд хариулах, дууд команд биелүүлэх зэрэг илүү өргөн хүрээний ухаалаг үйлчилгээ үзүүлэхээр төлөвлөжээ. Ханшийн нэг нь Хятадын роботын салбарын хурдтай өсөлтийн ердөө нэг жишээ. Сүүлийн 5 жил дараалан Хятад улс дэлхийн роботын хамгийн том зах зээл, мөн үйлдвэрийн роботын хамгийн хурдтай тэлж байгаа төв болж байна. 2024 онд Хятад улс 450 мянган гаруй аж үйлдвэрийн робот суйрлуулсан нь дэлхийн нийт суйрлуулалтын 50%-аас давсан үзүүлэлт болж байгаа юм. Мэдээ үргэлжилж байгаа. Энэ хэсэгт би зарим мэдээллийг давчаар багслан мэдээлнэ. Кёто агентлагийн мэдээснээр бүгд найрамдах Солонгос улсын ерөнхийлөгч Lee Jae-myung, Япон улсын ерөнхий сайд Takaichi Sanai нар эх оны 1-р сарын дунд үеэр Япон улсын Нара хотод дээд хэмжээний уулзалт хийхээр тохиролцсон ажиллаж байгаа гэлээ. Энэ нь хоёр талын дипломат ажиллагааны хүрээнд хийгдэх дараагийн уулзалт бөгөөд хоёр орны харилцааг өргөжүүлэх зорилготой гэж их сурвалжууд мэдээлж байна. Анхандаа Япон улс Хятад болон бүгд найрамдах Солонгос улстай хамтдаа 3 тал дээд хэмжээний уулзалт зохион байгуулах санал гаргасан боловч ерөнхий сайд Takaichi Sanai-гийн Тайваны асуудлаар хийсэн мэдээллийн дараа Бээжин энэхүү саналыг няцааснаар төлөвлөгөө туслагдаж байсан байдаг. Шанхай хамтын ажиллагааны байгууллагын хамтарсан терроризмын эсрэг Сахан 2025 цэргийн сургуульд Иранд хэллээ. Исламын хувьсгалт харуулын корпусын хуурай замын цэрэг Ираны гадаад хэргийн яамтай хамтран зохион байгуулж байгаа энэхүү сургуульд 12 дугаар сарын 1-ээс 5-ны хооронд зүүн Азербайджан мужийн Шабастар аймгийн цэргийн ажиллагааны бүсэд үргэлжилж байгаа юм. Сургуультанд Шанхай хамтын ажиллагааны байгууллагын гишүүн орнууд болон бүс нутгийн цэргийн аюулгүй байдлын байгууллагуудаас оролцож байна. Иран улс нь 2023 онд энэхүү байгууллагын бүрэн эрх гишүүн болсон байдаг. Ишхаб нь албан ёсны цэргийн эвсэл бичлэглээ аюулгүй байдлын хамтын ажиллагааг үйл ажиллагааныхаа гол тулгуур гэж үздэг. Бээжин төвтэй график карт үйлдвэрлэгч Moore Trades компани хувьцаа Шанхай биржид нээлттэй арилжаалагдсан анхны өдөртөө 400% өсжээ. Тус компани 1.1 тэрбум $1 IPO нь Америк нэгдсэн улсын хоригт орсон гэдгээс үл хамааран амжилттай болж хувьцааны үн 114 юанаас 584 юан хүртэл өссөн байна. Энэхүү IPO-г CITIC Securities тэргүүлэн зохион байгуулсан ба BOC International, China Merchants Securities, GS Securities зэрэг байгууллагууд хамтран хөрөнгө татжээ. Америк нэгдсэн улсын Конгрессийн хаалттай хуралдааны үеэр цэргийн удирдлагууд Венесуэлээс ирсэн гэх харт амхны сүлжээтэй холбоотой хөлөг онгоцонд өгсөн 2 дахь зохилтын бичлэгийг танилцуулж, Батлан хамгааллын сайд Пит Хексэд хөлөг дээрх бүх хүнийг устгах тушаал огт өгөөгүй гэж мэдгдлээ. Энэхүү асуудал нь 9-р сарын 2-нд болсон ажиллагааны дараа Конгресс дотор маргаан дэгдээгээд байсан ба Вашингтон Постын нийтлэлд 2 дахь зохилт амьд үлдсэн хүмүүсийг хөнөөсөн гэж ярьсны дараа Пентагон тайлбар хийх шаардлагатай болсон байдаг.
та бүхэн дэлхийд дахинд болж өнгөрсөн онцлог үйл явдлуудаас таймлан мэдээлэлээ анхаарлаа хандуулсан явдалд баярлалаа.